улс гэхийн нэмэгтэй 32-р насандаа ийм чимлэгийн ажилтнуудын буруугаас ийм тариагаар өдр хоногийг гарах цаан ухаан санаа нь оронгорон болцоод байгаа нь нэ. Учир нь нийслэлийн 3-р амарч газар 3-р хүүхдээ кесарево хагалгаагаар төрүүлэх үед нь түүний гитсэнд самба даавууг авалгүй үлдээснээс ийм байдалтай болжээ. Чичи ураваа. Яаж мэдж байна зурагт бичиж байна гэж. Хонгор зуулын биеийн байдал төрснөөс нь хойш муудсаар 2 жилийн хугацаанд оншин тогтоохгүй байж өнгөрсөн оны 11 сарын 19-нд цэргийн төвөнд үзүүлж хаалгаан орчээ. Ингээд түүний гидснээс метр хэртэ урт самбай гарган авсан байна. Гэвч одоо хүртэл түүний биеийн байдал сайжрахгүйгээр барахгүй ухаан санаанд нь нөлөөлөх болжээ. 3 хүүхдтэй залуухан бүсгүй орон гарган хэвтрийн өвчтөний нэг юм болсон байна. За ингээд даадна гээд Батаарж гээд одоо энэ 3 дугаар төрхийн дарга нэмгийн одоо энэ уулын дэлхийн эрдэмтэн доктор юм профессор одоо чигтэй их л том хүн юм байна. Одоо бидрийг бодвол одоо их л том хөл мэрэгжлэлтэй л хүн баймаар энэ тэгтлээ одоо бидрийг харахад одоо өдөрт чинь та нарт та телевиз мэдээ дуудах чаддаг юм бол 40 хэдэн телевиз байгаа тэрийн дуудаад та нарт одоо юу олдолох энэ хүнтэй ингэж харьцдаг эмчиж гэж байдаг юм уу? Бид нар цагдааг нь багтаж очиж утсан. Баян зүрх төргийн цагдаа хэлцдэр очисон. Та нарт хоорондоо зохицуул яасан юм бэ гэсэн юм яриад байгаа аахгүй. Энэ ч одоо юу гэсэн юм бэ тийм биз дээ. Хүний бүхэл бүтэн ийм хөөрхөн 30 эдгэн настай ийм охин хүүхдээ 3-3 нь ялхамттай ийм хүүхдийг ингичгээ тэгээд одоо сэтгэл зовж байгаа эмч сувилагч цагдаа сэргийлэх шүүх цагд байхгүй шүү дээ. Эрүүл мэндийн яамж мэдчих байгаа байхгүй шүү дээ. Бид болсын хувийн талаар тодруулахаар тухайн үед хонгор зүйл бүсгүүд кесарево хагалгаа хийсэн гих эмч сувилагч нартай уулзгаар нийслэлийн 3 дугаар амарч газар оцсон боловч ерөнхий эмч бат очир өрөөндөө эзгүй байлаа. Ойр очныхан хүмүүс энэ хаваарл байгаадаа химэн мэдэн мэдэлж байсан бол харин оюун гэрэл эмч хагалгаатай бацаа эмч жирэмсний амралтаа авсан. Ган чимэг сувилагч ээлж солигцсон химэн тодруулах хүн олцсонгүй.